За Сүхбаатар аймгийн Наран сумын түүх 68 жилийн хурдан шүдлэн насны морьдын уралдаан морьд одоо гарааныхаа төхөөрөмж рүү нэгэн зэрэг сайхан орж байна. Наад талаа цаана цаана орчиж байгаа. Наад талаараа жолооноос нь бариад ахын даа. Энэс амгаанаас нь сулуураа мутгаар. Тэр борны нэгсэг. Орж илөө. За Сүхбаатар аймгийн Наран сумын түүхт 68 жилийн урдан шүдлэн насны морьдын морь гарааныхаа төхөөрөмжөн дээрээс нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За урдан шүдлэн насны морьдын уралдааныг хошуу өдгөө Сүхбаатар аймгийн нэг Наран сумын нэгдүгээр сумын алдагтай сэрүүгийн анхгэрийн жаргал өрөө хөнгө аваад гараад ирж байгаа шиг байна. Түүний задлаар Наран сумын 20 дуургийн залуу яач Хүрэл тамгын хадаад Хүрэл тамгын Баатар чулууны хээр үрээ. За саатлаар наад 100 номертой онгор үрээ. Наран сумын нэгдүгээр онгор үрээ байна. Наагур онгор үрээ. За тэрний саатал Наран сумын нэгдүгээр сумын алдартай шагнал зүүнний Монгол дээр дүрээ. За амуу зүүн дээр Наран сумын 3 дугаар гэж бүтгийн өрөө үрээ амуу зүүн дээр гараад ирсэн байна. 3 дээр Наран сумын нэгдүгээр сумын алдартай Монгол дээр дүрээ. Я Тэнгэр Наран сумын нэгдүгээр аймгийн алдартай чимдэрч бүрнэгийн мөнхөрийн дээр дүрээ. Дөрөв рүү. За 5 руу Наран сумын нэгдүгээр аймгийн алдартай Дандан нарын Төмөрбаатарын онгор үрээ. 5 роос ерөнхий хөлтэй сайхан үргэлжилж байна. Тэр баруун. За шүлэн насны морьдын уралдаан Наран сумын 3 дугаар залуу яач. Өгцөө хөрөөрөө. Түүний саадлаар Наран сумын 2 дугаар сумын алдартай яач. Долоорын баруун уралдаан. А гуравтай Наран сумын 2 дугаар яач аймгийн алдартай яач. Чулуун сэрэнгийн хэгтэвний хөрөөрөө 202 номертой бас уралдаар гараад ирж байгаа. За түүний саадлаар урд хамгийн заадал буруу талдаа Наран сумын 20 дугаар аймгийн алдартай яач Цэнийн Баатрын дуур дүрээ дөрөвдөр тархины дүүрний хамгийн задлаар 7 дээр Наран сумын 1-р аймгийн алдартай яач Дандан нарын Нөмөр Баатрын хонгор өрөө 7 8 дээр Монголын зэр дүрээ. За 9 рүү Наран сумын 20 дугаар залуу яач Мөнхөрийн Өлзий нутгийн борлого өрөө 9 дээр айны дүүрний ардаар Наран сумын яач Ануужингийн хонгор өрөө дээр 10 ханд 10 дээр 6 дээр явж байна. 10 12 3 0 5 номертой Наран сумын 1-р аймгийн алдартай чимдэрч бүрнэгийн хөрөөрөө 0 5 0 0 5 номертой орсон юм байна. За 11 2 хандаар явж байна. Монголын дээр 10 дээр за өндөр Наран сумын аймгийн алдартай Цэнийн Баатрын Цэнийн Баатрын тэр өрөө өмнө 202 номертой Наран сумын аймгийн алдартай Эгтэвний дөрөөрөө. За тэрний саадлаар нөмрөгтөө өгтөө хээр үрээ Наран сумын 3 дугааргийн залуу яач бүсэн зэрэгтэй хээр үрээ хөнгө авчихлаа. За өнгөн дээрээ Наран сумын 3 дугааргийн залуу яаш Түшин жаргалын хээр үрээ өнгөн дээрээ гараад ирсэн байна. Амаа үзүүн дээр Наран сумын 2 дугааргийн аймгийн алдартай яаш Чулуун сэрэнгийн Эгтэвний хөр үрээ 3 дээр Наран сумын 2 дугаар аймгийн алдарт туяач Цэндийн Баатарын хөрөнд хожим үрээ. 3 дээр. За 4 дээр Наран сумын 1 дугаар аймгийн алдарт туяач Мөрнөгийн Мөнхөрийн хөрөөрөө 032 номертой 4 дээр. 5 дээр Угтахын хөрөөрөө. За 5 руу Наран сумын 2 дугаар залуу яач Мөнхөрийн Өлцөн утгийн хөрөөрөө. За ширэг хөлтөө 5 руу орлоо. Үлдээж өртөөс болохгүй тий. Тархины хэдэгдв. Ер нь сайхан бариулаад. За 10 дээр Наран сумын 1 дугаар сумын алдарт туяач Аккөрийн шаргал өрөө явах шиг байна. За Данзан намын Батбаатарын хонгор өрөө 10 гар 20 ян дээр явж байна. Хандаа орроогоо салхин дээгүүр нь гаргаад уршиж шахаатай. Аль нэг 354 юм уу? Наваа нэг наваас биш. За Наран сумын 2 дугаар сумын алдарт туяач Эрдэнэдэгтийн шаргал өрөө. За ширэг хөлтөө бас нь 20 руу орж ирж байна. Көтөр өрөө чинь явж байна. Эрдэнэдэгтийн шаргал өрөө ширэг хөлтөө өргөжлөө 795 номертой. Хадин Наран сумын баяр наадам даах хайрын 3 дуурдалсан. Төвний урд дээр ануу жингийн хонгор өрөө 10 дээр. Наран сумын 2 дугаар залуу яаш энэ чи ингэж Орроогоо шахаараа мэдээ наа салхин дээгүүр наагур нь шахаад урдлын бөөд. Төмрөөгийн хэрүүрээ бас нэг 10 ан дээр явж байна. За төвний урд дээр Наран сумын 3 дугаар залуу яаш Наашаа салхин дээгүүр. Өлзөн мэндийн 40 жаргалын бор өрөө. Салхин дээр шарна. Амаа өрөө тэгээ сайн. Уршилчлаа. Гаалгоо, гаалгоо, гаалгоо салхин дээгүүр нь. За хагана юу гэнэс морноос шахаалдараа. Хүслээ амаа дараатай явж шүү, дараатай явж шүү. Гуйдваа. Аа 7 8 дээр явчих. Гаалгоо. 10 хэдэн өрөөний гарган дээр Наран сумын 2 дугаар сумын алдарт туяач гантлын Бодроо эрдэнэ бор өрөө 10 хэдэн өрөөний өнгөнд бай. Хүслээ гуйж явахгүй шүү. Сайн сонгоогоор амаа барай яваарай. Амаа сайн дарч яв. За Амаа сайн дарч яв. Наач яв. Хана тоогоо нэр миний үг жоох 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 жоох. Хэрвээ миний жоох шахаад яв. Цаатлаар 3 дээр ингээвний хөрөөрэй. За энэ наадлаар зоон нэмнэтэй борлого өрөө Наран сумын 2 дугаар залуу яач Өлзөн утгийн Амаа чангад хөө. борлого өрөө. За 5 дээр Наран сумын 2 дугаар аймгийн алдарт туяач Цэндийн Баатарын буурл өрөө. За өнгөн дээр Наран сумын 1 дугаар аймгийн алдарт туяач Чимдэржийн Бүрнэгийн аймгийн алдарт туяач Мөнхөрийн хөрөөрөө за өнгө авчиглаа. Амуу зүүн дээр Наран сумын 3 дугаар залуу яач Дүшин жаргалын Өлзөн мэндийн дүшин жаргалын хэрүүрээ 3 руу Өлзөн утгийн Мөнхөрийн борлого өрөө 3 руу орж ирлээ. 4 дээр аймгийн алдарт туяач Чулуун ингээвний хөрөөрөө 4 дээр 5 дээр аймгийн алдарт туяач Цэндийн Баатарын бүрэн модон өрөө 6 дээр 6 дээр Наран сумын 1 дугаар аймгийн алдарт туяач Авч юм байна уу? Дандан нарын Төмөр Баатарын хонгор өрөө 6 дээр ширэг хөлтөө өргөжлөө. За арах хэд өргөнийг авч. 6 дээр явж ирээ. Гуйдаа чи зүгээр амаа барай яв. За 7 дээр 8845 номертой хөрөө өрөө. Өрний ардаа 588 номертой ухах. Гуйдахгүй шүү. Амаа бариад зүгээр яваад. Наач яв. Тийм ээ. Бор байхгүй. За энэ бор өрөөч хэрэг тавьчих мэдгээр одоо нэг. Энэ дэрэнгийн юм л та. Тийм үү. Хараа энэ чи бор өрөөний явж тийм ээ. Энэ Баткагийн бор өрөө явж. Баткагийн бор өрөө. Аа тэгээ бор өрөөгөө гуйдаа шахаа яв. Одоо ордоо. Аа тэгээ бадууж яваа чи нийлүүд шахаа. Наатлаар нь үйдэ тоосноос гараа наатлаар нь. Аа өнгөрсөн. Яа шалаад түн шалаад түн тийм ээ. За 10 10 гарсан дээр. Бор өрөөгөө шахаа яв шахаа яв. Яг өрөөнүүдийг 354 номертой бар өрөө. За нэг номертой шаргал өрөө энэ нэгдүгээр сумын галт байж анх хоёрын шаргал өрөө байна. За энэ дөрөвнийхөө өнгөндөр 58 номертой тэр өрөө. Цагаан ширүүг хөлтөө өргөжлөж байна. Нэр ардаараа боор зүрээс боор зүрээс энэ үрээ. Энэ боор зүрээс амар сайн боор зүрээс юм уу? Отлын хөрөө өрөөрөө битгий шахаад чи зүгээр амаа амаа дараа юу? Тэний оо давкагийн боор зүрээс тийм ээ. Аа сайхан наач боотойгоо явж байна. За энэ дөрөвний ардаар 505 номертой Наран сумын 3 дугаарыг залуу яаж Эрдэнэбаатарын угтахын хөрөөрэй. Зүгээр амаа дараа майч амаа дараа майч. Ма хөрөө өрөөний хамаа битгий шахаад. За 6 дахь Наран сумын аймгийн 1 дугаар аймгийн алдартай байж Танан нарын Нөмөр баатарын хонгор үрээ 6 дахь газар онкой ширүүг хөл дээр сайхан өргөжлөж байна. Гоё явж байна, гоё явж. Чи ташир өдгөөдтэй чи зүгээр дараа битгий өдгөөдөө зүгээр майч. Газар онкой сайхан явж байна. Заах шиг. Хонгор үрээ чинь тавраа авах юм байна. За 5 дээр 8 номертой Наран сумын аймгийн алдартай Зэндийн баатрын төчүүрээ түүний садал дээр Наран сумын 2 дугаарын залуу яаж мөнхөр өлзий утгийн мордог үрээ. За түүний урд дээр Наран сумын аймгийн алдартай Чулуун Гтавны зээр дүрээ. За таатлаар Наран сумын 3 дугаарын залуу яаж Түшин жаргалын өрөөрэй. За өнгөн дээр зүгээр дараа явуулдаг гэж байна. Наран сумын 1 дугаарын аймгийн алдартай яаж мөнхөр өрөөрэй за өнгөн дээр холох юм аа. За мөнхөр яаж ч одоо энэ жилийн уралдаанд бас сайхан оролцож байна. Өчигдөр соёл насны мордын дөөрөх нь үйсэн 2 соёлын дөрөв амууд дурдсан. Өнөөдөр ээр морин аргийн 3-аар оролцсон. Өрөө өрөө өнгөлж гисэн явна. За арайхаа хайдаг нэг яах яах вэ? Араад ирсэн. Хөрөөрөө Нийл чинь онгорч. За ам үзэн дээр танаа Тэгтээ аймгийн алдартай шингэтгэний өрөөр ам үзэн дээр 3 дээр Түшин жаргалын За наад дээр явж. хэр өрөө 4 дээр Зэндийн баатрын аймгийн алдартай Зэндийн баатрын боор дүрээ 5 дээр аймгийн алдартай Нандан нарын Төмөр баатрын онгор өрөө за 5 руу орж да 6 дээр Өлзий утгийн борлог өрөө 6 дээр за 5 дээр 388 номертой 1-р аймгийн алдартай Дандан нарын Төмөр баатрын хонгор өрөө 5 дээр за 4 дээр аймгийн алдартай Цэндийн баатрын хэр удан өрөө за Наран сумын баяр наадамд бас төрөөсөр байгаа. За ам үзэн дээр аймгийн алдартай яач Эктавны өрөөр ам үзэн дээр сая өнөөдрөөс Урдан их насны мөрдөө уралдаан зэр талзмаараа сайхан төрүүлсэн байгаа. 3 дээр залуу яач Түшин жаргалын хэр өрөө 3 дээр. За өнгөн дээр 1-р аймгийн алдартай Чимтэр жин бүрнэг аймгийн алдартай Мөнхөр хөрөөрөө за энэ сайхан уйдэрчлаа гарган дээр гарч ирээд 2020 22 оны сар шинийн босгон дээр аймгийн алдартай Чолоор Сэнгрэмэдаса өдрөөс Сүхбаатар аймгийн баяр наадамд унган хүрээ азарган хайргийн дүр сурталж чад болдсон лээ. Замаа ханд жоохон гадагшлаад өгөрэй. Хөрөөрөө яаж. Хэр үрэж манай оттой л үрэж. За муу зүүн дээр аймгийн алдартай шид огшин хэдта. Нэг тавны наадтайгаа цуг явуулж, цуг явуулж. Хэр үрээ хөрөө үрээ ам үзэн дээр 3 дээр Түшин жаргалын аа тэгээ. Хэр үрээ 4 дээр Зэндийн баатрын цуг явуулж. Тож үрээ 5 6 дээр одоо өцөө мөнхөрийн өцөө утгийн борлог үрээ Данзан нарын аймгийн алдартай Данзан нарын Төмөр баатрын хонгор үрээ гэсэн. Тийм байна. Энэ энэ үрээ бай. Энэ өрөө үрээ. 845 номертой өрөө үрээ одоо ширүүг хөлтөө сурагчлаад одоороо ширүүг хөлтөө орлоо. 8 дээр 8 дээр Наран сумын 2 дугаарын залуу яаж Баатар шулууны хэр үрээ 8 дээр түүний ард дээр Наран сумын 1-р аймгийн алдартай Чимдэржин бүрнэгийн хөрөө үрээ. За 9 өрөөнүүд тэнд явж байна. За дараагийн өрөөнүүд рүү. Өрнөхөө өрөө 9 дээр. За Баатарчилгааны өрөө 2 өрөө 8 дээр. Өрөө өрөө чирээ хэлчихээ. За 5 дээр аймгийн алдартай байж Наннар өнөр батрын Өрөө өрөө юм. Та э э э э э. Бороо руу явлаа. Айгуу өсөлтсөн шүү. Урагшилчлаа. Тэр өргүүлээд одоо жоохон шахаад яв. Аа тэр өргүүлээд жоохон шахаад яв. Яцхад мандаа. Аа тэр шахаад яв. Ястай юм бол. Эвгүй боллоо. За муу зүүн дээр хөрөө өрөөрэй. Хөрөө өнгөн дөрөө. Одоо хүн хараад одоо хүн мөр чигийг дайрна даа. Тэгэхээр хэвний хайр өрөөний хөрөө. Одоо орох болж шүү. За муу зүүн дээр наран сумын залуу яаж энэ хяндлаа да энэ хяндлаа. Араас чи өрөө орж ирж харж ийн үглээ. Амаа ахын амаа бариад цуг. За өрөө өрөөний одоо догсон хайлуурчлаа. Хэвний өрөө өрөөний. Одоо нэг Хашир өргүүл. Наадтайгаа нийлүүлээ ахын яваад шүү. Наадт нь гарах наа хөрөө наадт. Аа тийм наа хөрөө өрөө та хүүхдээ өрөө гэдэг цуг яваад хүүхдээ өрөө. Араас чи хэний Баатрагийн хоёр өрөө чи ирээд хэрэг тарьчихгүй те. Баатрагийн хоёр өрөө чи ирээд тарьж аваад. Тавраа орж ижээ. Яваад наа хөрөө өрөө цуг яваад. За Баатарчилгааны хоёр өрөө хэрэг тарьж гараад да. За муу зүүн дээр 845 номертой хөрөө өрөө одоо энэ Наадтаар хөргөлтөөр наадтаар нь наадтаар нь наадтаар нь наа мөргөө наадтаар гар. Аа хөөш гар. Наадтаар наадтаар хөрөө өрөө шиг суучихлаа шүү. Энэ хоёр чи ирлээ шүү дээ. Наадтаар нь За салгаар ахна. Зөвтөө зөвтөө тар. Босцаа. Амнаар нөрөө. За. Амнаар нөмөр батрын 4. Хонгор өрөө 4, аймгийн алдартай Зэний батрын бодон өрөө 5. За 6, Баатарчилгааны хоёр өрөө 6-члаа. 7-гийн барыг. За 8 дээр аймгийн алдартай байж Чимдэржин бүрнэгийн хөрөө өрөө 8. 9 дээр Өлзөөхтгийн бороор бордог өрөө 9 дээр. 10 дээр Удаан сахиустай хөрөө өрөө 968 номертой энэ асах чигээ үеийн өрөө байна. За энийгээ салгах чинь.